Жаргал хэмээх оршихуй. Чухам түүний амь нь юунд оршдог юм бол? Надтай амь нэгэн мэт сүнсний дуудлагаар сэтгэл амарлуулагч тэр чухам юугаар надтай холбогддог юм бол? Исгэрэх сэвшээ, хариглах гол мөрөн, авиа бүртээ тансагийг хураах аниргүн энэ чимээ миний дотор орших амин ертөнцийн урсгал юм болов уу? Цээж дүүрэн амьсгалахад цэнхэр тэнгэрийн уудмыг өгдөг. Тэнгэр тал түшээд улс миний оршихуйн их үнэнс юм байна. Эртний сүнс минь намайг сэрээж энэл мэдрэмжийг хөглөсөн юм байна. Энэ оршихуйн учгийг тайлгаж эрчэст зангирааг хуйлруулсан юм байна. Би санаж байна. Хүлгийн дэлэн дээр хуурын гэгшиг наадам байсныг, хүлгийн дэлэн дээр огторгуйд цойлом их огшил байсныг, хүлгийн дэлэн дээр найрын дуу дажныг ялж байсныг, хүлгийн дэлэн дээр биеслийн их биелэхүү байсныг би санаж байна..